Улсын хурлын гишүүн Ширнэн бандын Ачаа гишүүний маш том нэг чухал ажлыг би одоо хүндэтгэж явдгаа. Би олон жил оюу толгойг гэрээг Монголын ард түмэнд ашигтай байлгая. Оюу толгой бол Монголын ард түмэнд ажлын байр, орлого бий болгож ядуурлыг бууруулах ёстой гэж үздэг. Харин Ачаа гишүүн бол оюу толгойн ашиглаж байгаа гүний усыг яаж үрд үнтэй ашиглах вэ? Яаж одоо байгаль орчинд хор хөнөөлтөй байна вэ гэдэг талаар судалгаа хийж, дүгнэлт гаргаж, улсын хурал дээр ажлын хэсгийг санаачилж, энэ тал дээр монголчуудын төлөө өмгөөлж хүчтэй дугуурсан хүн юм багна. Оюу толгойн гүний усыг ашиглалтын талаар өөрийгөө өмгөөлөх чадваргүй байгаль орчин, Монгол орны байгалийн хамгийн эмзэг зүйл болох говийн усыг хамгаалах тал дээр Ачаа гишүүн онцгой үүрэг гүйцэтгэж санаачлагтай ажилласан. Үүгээр нь би их бахархаж ажиллаж байгаа үр дүнч гарсан. Говийн усыг илүү үн төлдөг болсон. Говийн усыг үр дүнтэй ашиглахын тулд илүү технологи, илүү нарийн багаж тоног төхөөрөмжөөр бага усаар их одоо үр дүн хүрдэг тийм технологиг нэвтрүүлж оруулах боломжийг бий болгосон. Ачаа гишүүний байгаль орчны төлөө, Монголын жирийн хүмүүсийн төлөө хийсэн энэ их олон ажлуудыг би бахархаж хүндэтгэж явдаг хүн байна. Улсын их хурлын ээлж сонгуулийн 2 дугаар тойрогт ардчилсан намаас нэр дэвшигч Ширнэн бандын Ачаа.